Тэнгэрлэг эх орон минь тандаан мөргөмөө. Тэнд энд хэвтэх чулуунд чинь үнэн оршдогт итгэмөө. Амьд яваа минь таны тааллаг юм уу? Авгай их тандаан би өдөр бүр мөргөмөө. Амьсгалах тоолондоо би тандаан хурж очимоо. Ансан нүдэндээ чи би таныг анхаарам уу? Сайн үйлээ би таны хан төлөө хийм үү? Сар муу гүйлдвэл таны хан өмнө ичм үү? Өвлийн өдөр цасан дээр хэвтэхтэй өнгөт хялмаа гялалзан гялтганхыг ачим уу? Орчинд минь хичнээн амтан буй гэвээс тэд бүгд таных буюу одоо би таны нүдээр л бусдыг харамгүй. Эх хорон, таны хүчил надад шингэснээс би хүчтэй явна уу? Энэрэл хайр тань надад ирснээс би бусдыг хайрлаж сурам уу? Аяа, эх хорон минь ээ. Догшин ширүүн галыг чи би таныг л гэж бодно. Дотоод зөөлөн амьсгалд нь шүтэж амьдрнам. Аяа, эх хорон минь ээ. Ариун тунгалаг агарыг чи таных л гэж бодно. Амьсгалах тоолн та надад нэвтрэн орж ирнэ. Аяа, эх хорон минь ээ. Та юм бүхэнд ховлон бидэндээ нэрэм үү? Амьд яваа минь таны гүн их таалал буюу. Хад чулуунаас чи би таныг ан олж үзэм үү? Хатан дэлхийн өвсөн ногооноос та босож ирэм үү? Хамаг амьтны тусын тулд юм бүхэнд оршиж харм үеийн замаас бидний холдох юм уу? Энэ ертөнцийн өнгө аялгаа бүхэн таныхыг юм уу? Инх тунх явааг минь та ивэхэд энэ. Эрх биш түмэн амьтанд таны хайрыг хүртэх хөвдөс хайрл. Энэхүү ертөнцийн туйл үнэн буй бөгөөс түүний мөн чанар эгнэгт эсэм хөгч бас би эс болгоч тал тал тийшээ хязгаарг үргэлжлэгч төв цэгэн хаасайг оршигч төрсөн бүхний учир шалтгаан төгөлдрөөрөн өөр тэнцэх юм огтгүй. Эх хорон минь тандаан би мөргөмөө. Энэ биеийн буруу зүвийг гагцхүү та тунгаамөө. Ариута гагч бас аврагч эцэг минь алтан мутрааран адислаж хүссэн бүхнээр минь болгооч хайрл. Сайн үйл мөнхийн дагуул минь болог сац бас муу явдал брааг минь хараад зүхдэг. Бялдууч явдал дууг минь сонсоод устдаг. Бас аймхай амьдас дуугарч чадахгүй дөлөг. Өвчин бүхэн намайг тойрог өвдсөн зовсныг тэрчлэн би ачаалаг. Амьсгалах тоолон надад та нэвтрэн орж ирнэ. Ансан нүдэндээ чи би таныг анхаарам уу? Ухаан бодол минь таныг баясгахаар уудам болог. Уг чанар минь хүн чанарл болов. Эх орны минь мөн чанар гоо сайхныг бусдад түгээж энэ ертөнцийн олныг жаргаахад минь надад тусал. Энэ бие ухаан бодол сэтгэл зүрх үйл ажил минь таных гэвэл эх орн минь та өөрөө минийх би таны гигэн гэрэлд аж төрөв.